За, одоо та бүхний өмнө миний туслах Мэндийг урьж байна. Сайн байна уу, Бумтайна? За. За, наадахаа түр унтрааж байгаа. За. Эвтэйхэн авах гэлсэн. Одоо Бумтангийн талаар чи минь өө. За, манай Мэндээ та бүхэнд одоо Бумтан application ы талаар зааж өгөх болно. Яах гээд байгаа юм бэ чи? Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчид ээ. Бумтан application ы талаар та бүхэнд мэдээлэл өгье. Тэгэхээр та бүхэн Бумтай application сайт руу ороод application аа татаад азтан болоорой. Гэхдээ чи ингээ шууд утгаар нь тайлбарлаад байх юм. Йоо, чи ямар ч entertainment биш байгаа байхгүй да, миний дүү. Би одоо жишээ нь бага байхдаа хүмүүсийг татахын тулд тэгдэг байлаа шүү дээ. Чатли, like дарсан хүмүүст 3 пакет гээд л би чатлал эхэлчихдэг байсан байхгүй юу? Тэгвэл та Бумтан цэг мн рүү ороод application аа татаарай. Таныг төсөөлөөгүй болон аз хүлээж байгаа. Аз хийморь тань ивээж байг. Чи ингээд өшөө задгай баймаар байна. Одоо орчин үеийн хүүхдүүд яаж хоорондоо дуулдгийг яг тэрүүгээрээ чи entertainment юм хийгээ. Ваня дандаа догшоо нандуур бумтан татаад баяцсан. Энэ одоо ямар мэдрэл муутай юм бэ? Хар хархан харцан чинь халуухан бумтангаа татаарай гээд ийм гоё ардын дуу дуулал эсвэл. Яагаад түн дурласнаа ерөөсөө ойлгохгүй юм. Чиний мөнгөнд би дурласан юм болов? Чиний сексэнд би татагдсан юм болов? Чиний нэмсэглэлд дурласан. Ямар мэдрэл муутай юм бэ? Чиний юунд татагдсан гэнэ? Миний дөө битгий өдөөд байгаарай. Би ангийнхаа бантартай жийлцдэг охин байсан шүү. Би жийлцэх жийлцэхдээ суучингууд жийхээ болино гэдэг байсан бол би сууцсан багт нь л жийчдэг байсан охин шүү. За юу. Би чамайг жийнэ шүү. Миний дөө түр камера унтраач яах вэ? Бид хоёр энэ хувийн асуудал ярилцах гээд байна л да. Энэ хүүхдийн этик ёс зүйний талаар ярилцаа. Чи яагаад байгаа юм бэ, миний дөө? А? Яагаад байгаа юм бэ? Яа, чи ямар тэнэг юм? Чи хэдэн оны хүүхэд билээ? Чи 5G-тэй үед, 4G-тэй үед чи утастай үед төрсөн шүү дээ, миний дүү. Тэгэхээр чи одоо ингээд товчтой утсан дээр App Store ороод Бумтан гээд application ыг татчихыг мэдэхгүй байгаа юм чи. За, тайлбарлаад. Хүй. Тэгэхээр баяжих маш амархан. Та ерөөсөө mindset ээ нураагаа Minecraft-аа нураахад л хангалттай. Хэрв та баяжихыг хүсвэл бид хоёрын зааврыг сонс. Бумтан цэг мн сайт руу ороод application аа татахад л хангалттай. Таны аз, таны амьдрал таны гарт байна. Танд сайн сайхан бүхнийг хүсье. Бумтан байлаа. За, яах вэ, яах вэ? Би чинь бол баталж болж байна тийм эротик дууч юм шиг. Тэ хамаагүй ингээд байх юм бол болохгүй шүү, миний дөө. За юу. Жоохон энэ чим телевизийн юм явж ин жоохон ёс зүйтэй этиктэй тийм ээ. Үгүй чи юунд одоо альтчаад байгаа юм бэ чи? Байнга задуулдаг хүүхэд шиг энийг ич тийшээ хараад. Бумтан хонжирт цуглаан Монгол Улсын зөвшөөрлийн тухай хуульд заасан эд мөнгөний хонжирт цуглаа гаргах тусгай зөвшөөрөлтэй хөндлөнгийн хяналт шалгалтаар баталгаажсан суглаа юм. Та аливаа цахим залилан, лувираас сэргийлж албан ёсны эрх бүхий application аар суглаанд оролцсон уу?